Аксуалта компани барьхаар төлөвлөж байгаа Солон хаус хороолыг танд танилцуулж байна. Тав тух үндсэн эрүүл орчин шингээсэн Солон хаус хороол нь Алтай хотын шин сүрчлийн бүс болох аймгийн төв Цэнгэлдэх хүрээлэнгийн баруун урд талд сүмдэрлэхээр төлөвлөгдсөн. Хороолыг тойроод 960 болон 640 хүүхдийн ерөнхий боловсролын сургууль, 320 хүүхдийн цэцэрлэг, усан спорт хэрэгжүүлэлтийн газар, төрийн архив, заагдаагийн газар, онцгой байдлын газар, Хантайшир бүхийн дэвжээ, төрийн нэгдсэн үйлчилгээний төв баригдахаар төлөвлөгдсөн гээд Алтай хотын үндсэнтэй бүсэд байрлаж байгаагаараа онцлог давуу талтай. Барилгын цагур хийцлэлд 6 талт хэлбэртэй бөгөөд айлбардах харууд сайтай байгалийн гэрэл шууд тусах боломжийг бүрдүүлсэн. Хаус бүр 2 давхар байх бөгөөд ашигтай талбайн хэмжээ их байх давуу талтай. Мөн барилга бүрийн гадна фасадад үндсэн сүр алдар, тогтвор сүрчлэг бэлэгдэн зигзаг элементээр чулуу, PVC болон керамик алтан шингээж өгсөн нь архитектурын өөрмөц шийдэл болсон. Амьны орон сууцны солон хороолн сингл болон таунхаус хэлбэрийн зохион байгуулалттай. Сингл хаус 1. 2 давхар 178 м квадрат талбайтай. Үүнээс 3968 м квадрат талбай нь 2 машины гараж шийдсэн. Гаражийн дээврийг ашигтай байхаар нарлаг, салхилах боломжтой террасаар шийдэж өгсөн бөгөөд барилгын гадна ногоон байгууламж бүхий өөрийн эзэмшлийн эдлбэр газартай болох нөхцөлийг бүрдүүлсэн. Сингл хаус 2. 2 давхар 100 м квадрат талбайтай. Үүнээс гаражийг 14.4 м квадрат 1 машины байхаар төлөвлөсөн бөгөөд өөрийн эзэмшлийн эдлбэр газартай. Таун хаус 2 давхар 100 м квадрат талбайтай. Үүнээс гаражийг 19.4 м квадрат 1 машины гаражтай байхаар төлөвлөсөн. Хотхны дунд нийтийн эзэмшлийн ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, автомашины ил зогсоол зэргийг төлөвлөсөн. Алтай хотын шин сүрчлийн бүс, Солонго амьны орон сууцны хороол нь таны гэр бүлийн хэрэгцээ, гишүүн бүрийн хамгийн таатай орчин нөхцөлийг бүрдүүлж, эрүүл, аюулгүй, сэтгэл хангалуун амьдралыг олгоно. Таны гэр бүлд эрүүл ээлтэй амьдралыг бэлэглэх Солонго амьны орон сууцны хороол нь барилах хоорондын зайг нэгний халахлахааргүй байхаар төлөвлөсөн. Дэмэс жайлбүрийн цонхоор нарны гэрэл чөлөөтэй нэвтэрч үзэгдэх орчин болоод нийтийн эзэмшлийн талбай илхэн харагдана. Хороолын урд болон баруун талд өндөр барилга төлөвлөгдөөгүй. Оршин суугчдын хүүхдийн тоглох, наадах, тав тухтай эрүүл аюулгүй орчныг 12,000 м квадрат талбайд цогцоор нь төлөвлөсөн. Хотхны талбайд автомашины хөдөлгөөний урсгалгүй. 1-14 хүртэлх насны хүүхдүүдэд зориулж насны 3 бүлгээр ангилсан тоглоомын талбайтай бөгөөд наснаасанд нь тохирсон эко тоног төхөөрөмжүүдийг сонгож төсөлдөө ашиглаж байна. Мөн спортын гадна талбай, салхилах хэсэг, алхах гүйхэд зориулагдсан олон хэрэгцээ зам, амралт чөлөө цагаа тайван эрүүл орчин өнгөрөх боломжуудыг таны гэр бүлд олгож байна. Бүрэн цутгамал төмөр бетоны хийдтэй учраас газар хөдлөлтийн 8 балт тэсвэртэй. Ус тусгаарлалтын технологиор хамгаалагдсан шугам суурьтай. Барилгын дотор болон нийтийн эзэмшлийн хэсгүүдэд орчин үеийн шинэлэг эко тоноглоор тохижуулсан. Хотгоноос хотын төв рүү болон бусад чиглэлд чөлөөтэй нэвтрэх орц гарц гадна болон дулаан зогсоолыг айлбүрт хүрэлцээтэйгээр шийдэж өгсөн ил 108 дотор 127 автомашины зогсоолд. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан налуу зам пандус, төвлөрсөн дугуйн зогсоол, хог ялан ангилах цэгийг хотгондоо байршуулсан. Солон амьны орон сууцны дотор засал нь урт хугацаанд үнцний алдахгүй бүхэл тавилгауд тоноглуудтай бүрэн зохицох интерьер шийдлүүд ашиглахаас гадна шалнаас таац хүрсэн цонх, евро стандартын тоноглолууд айл бүрийн өрхийн хэрэглээ хэрэгцээнд тохируулж таун болон сингл хаусаас сонгох боломжтой юм. Алтай хотын шин сүрчлийн бүс Солонго амьны орон сууцны хороол нь таны гэр бүлийн гишүүн бүрт хамгийн таатай орчин нөхцөлийг бүрдүүлж эрүүл, аюулгүй, сэтгэл хангалуун амьдралыг бэлгэлнэ. Аксуалта компани бүтээн байгуулалт Солон хороолын төсөлтөй холбогдох утасны дугаар 991-3569-8011-2356. Таних шинэ амьдралын хэм маяг төлөгч Солон хаус хороолол.